Энэхүү нэвтрүүлгийг Жойс Майерын үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн бол. Би та нарт нэг зүйлийг хэлэх үү? Бидний юу сонгож, хэрхэн хэрэглэж байгаа байдал маань бусад бүх зүйлсээс илүүтэйгээр бидний хэн гэдгийг хэлж өгдөг. Яагаад гэвэл миний сонгож байгаа зүйл намайг хэн гэдгийг хэлж, миний сонгож байгаа зүйл намайг илэрхийлдэг. Би 3 жилийн турш хүмүүст хэрхэн зорилготойгоор амьдрах, зорилгоос зорилго руугаа хэрхэн хүрэх талаар заахаар зүрх сэтгэлдээ шийдсэн юм. Тиймээс ч би Амьдралаа, өөрийн болго гэдэг ном бичсэн. Та нарын олонх нь өөрийнхөө амьдрах гэдэг үгийг сонсож байсан баг. Энэ үг нь Амьдралаа, өөрийнхөө болго гэж хэлж байгаа юм. Яг үнэндээ энэ нь өөрийн амьдралаа хэрхэн зорилготой байлгах тухай бөгөөд зүгээр л энэ өдөр юу тохиолдох бол гээд зоргоор нь зүгээр өнгөрөх биш юм. Өглөө наваа их ажил төлөвлөсөн байснаа. Орой орондоо орох үед чи завгүй гүгээд л байсан мөртлөө яг юу хийснээ сайн хэлж мэдэхгүй байдаг. Тийм тохиолдол та нарт тохиолдож байсан уу? Тэгээд хүссэн ч хийх ёстойгоо дуусгаж амждаггүй. Яагаад ийм зүйл болдог вэ гэхээр таныг өөр олон зүйлүүд самруулснаас болоод тэгдэг. Тиймээс ч та надад садаа болох зүйл олон байлаа гэж хэлдэг. Тийм үү? Амен. Тэнд нэг хүү их дуртай байх шиг байна. Баярлалаа. Урам өгч биш. Би ч бас тэгдэг. Би дутс дуурсан учраас л аваад заавал хариу өгөх албатай биш ээ. Бид хийж байгаагаа орхиод хин нэгэн бидэнтэй ярихыг хүссний төлөө 30 минут ямар ч сонирхолгүй яриа өрнүүлж цагаа алдах хэрэггүй л дээ. Та хин нэгэнд би өөрийнхөө өдрийг өөрийнхөө өнгөрөөмөр байна. Бурхан намайг дуудсан тэрл зорилгыг би биелүүлмээр байна гэж хэллээ гэд муу хүн болчихгүй. Бид өөрсдийн цагаа өөрөө зохицуулж, өөрөө зарцуулах хэрэгтэй. Мөн эрэхтэй. Амен. Тийм болохоор эргэн тойрны зүйлүүд хийж байгаад маань саад болвол зогсоох хэрэгтэй. Бүгдээрээ Эфес 5-ын 14-ийг үздэгэе. Бурхан минь энэ өдрийн үгийн төлөө баярлалаа. Та энүүгээр дамжуулан олон хүмүүст өөр байдлаар нөлөөлөөсэй гэж би залбирах болно. Хүмүүс өөр байдаг учраас ямиг өөрөөр хүлээж авдаг. Гэсэн ч хүн болгонд надад ч бас зориулж үгээ хэлдэгт танд баярлалаа. Есүсийн нэрээр залбирлаа. Эфес 5:14-аас 17. Энэ ишлүүд надад үнэхээр урам өгч сэтгэл хөдлөгдөв. Дотор нь олон утга агуулгдсан байгаа. Үүнийг эхэлж уншихаас өмнө танд гэж хэлэхэд энэ үг Эфесчүүдэд зориулагдсан шүү. Тэр хүмүүсийг дахин төрөх талаар хэлдэг. Тэрээр нойрсогчоо сэр өөхөхстээс бас гэж хэлдэг. Би конференц ингэж эхэлвэл яаж байна? Босготун, унтанхаа Христчтэй үхлээс бос. Гэхдээ энэ үг заримдаа үнэн шүү. Бид амьдралгаараа амьдраад, чуулгандаа яваад л байдаг. Гэтэл зорилготойгоор амьдрахыг сурч өөрийгөө баярлуулах зүйл гаргаж, талархах зүйл гаргаж, амар тайван байлгах зүйлийг өөртөө зорилготойгоор гаргахгүй бол бид бүгд Бурханд бүх зүйл талархаж баярлахаа болдог байна. Амен. Гэхдээ хүн болгон тийм биш л дээ. Гэхдээ олон хүн зүгээр суугаад л ямар нэг зүйл өөр дээр нэрхийг хүлээгээд л сууж байгаа юм шиг байна. Тиймэрхүү байж байдаг. Би баяр хөөргийг мэдрэхийг хүсэж байна. Энэ л миний хүсэл. Би чам шиг амьдралтай болмоор байна. Би илүү их дэглэн барьдаг байсан бол сүүлийн 30 жил сайн дасгал хийсэн бол зүгээр байлаа. Бусдын сандгүй юм а гэхэд энийг санаарай та. Та энээс өөр зүйл хүсэхгүй. Та өөрийнхөө хажууд сууж байгаа хүндээ та энээс өөр зүйл хүсэхгүй дээ гэж хэлээрэй. Та нар надтай санал нийлж байгаа үсттэй. Энэ дэлхий дээр юу ч хийхгүй мөртлөө тэдэнд ямар нэг зүйл тохиолдохыг хүлээгээ зүгээр л сууж байдаг. Хачи хүмүүс зөндөө олон байна, тийм үү? Та магадгүй тийм биш байж болно. Тэгээд ч та бардам сэхүүн хүн болохоор мэдээж өглөө босонгуудаа л өөрийнхөө өдрийг өөрөө л эхлүүлнэ гэж гисэн.
Ихэрхүү загнаж би угасаал хийдэг зүйлээ сонсож байна гэж бодож суугавж болох юм. Нойр сөхчөөс сэр өөхөхстээс бос Христ чиний дээр гэрэлтэх өдөр ирнэ. Тиймээс та нар мэрэгэн босчууд чиг биш. Мэрэгэн хүмүүсийн ёсоор хэрхэн алхаж буйгаа хинж бай. Хинж бай гэдэг үг нь грекээр болгоомжтойгоор алхах гэсэн үг бөгөөд энэ нь эргэн тойрноо харж цаг үргэлж сэрэмжтэй байхгүй бол аюултай газраар алхаж байгаа гэдэг утгыг хэлж байгаа юм. Пастор Майк энэ талаар нэлээд дээр үед судалж байснаа надад хэлсэн бөгөөд өөр нэг байдлаар энийг зураглаад хэлэх юм бол нүцгэн хөлөөрөө өргөсөн дундуур алхаж яваатай адил юм а гэж хэлсэн. Хэрвээ иймэрхүү газраар явбал та ямар их болгоомжтой алхах бол ер нь бол та маш их болгоомжлох болно. Гэтэл бид чинь хангалттай болгоомжтой байж чаддаг болов? Та болгоомжтой байх хэрэгтэй. Бид нар заримдаа тийм ч сэрэмжтэй байдаггүй шүү дээ. Библиэлд муу сүнс үлсгэлээ арслан шиг эдэх нэгнийг хай архирч байдаг гэж хэлсэн. Тэр зүгээр л нэг итгэгчийг өгөөшөө болохгүй. Харин унтаж байгаа Христэд итгэгчийг хийж байгаа зүйлдээ анхаарал болгоомжтой хандахгүй байгаа нэгнийг хайж байдаг. Жишээ авч үзэлдэ та нараас түрүүчийн 7 хоногт гомдлсон хүн байна уу? Энэ чинь л тэр өргөс байгаа юм шүү дээ. Та хэрэг сэрэмжтэй байвал би юу болоод байгааг мэдэж байгаа болохоор энэ дээр гიშгэхгүй. Үгүй шүү. Гიშгэж үзсэн, дахиж гიშгэхгүй гэж хэлэх болно. Бидний амьдралд олон зүйлс тохиолддог бөгөөд тэдний зарим нь муу сүнс биднээс булах гэсэн зүйлс байдаг бөгөөд тэдний зарим нь боломж, зарим нь цаг, зарим нь өдөр, зарим нь амьдралыг тань эсвэл баяр хөөр амар тайвныг тань булаадаг. Тэрээр итгэл дээр баттай зогсоогүй нэгнийг барихаар өлсөглөн арслан шиг архиран эрен хайж байдаг. Тиймээс л бид илүү сэрэмжтэй амьдрах хэрэгтэй. Тиймээс та нар мэрэгэн босчууд чиг бус. Мэрэгэн хүмүүсийн ёсоор хэрхэн алхаж буйгаа хянж бай. Мэдрэмжтэй, ухаантай хүмүүс. Би энэ дуртай өдөр хоног цөвөн тул цагийг үнэл. Боломж цагийг зөв ашиглах. Тань дээр гайхамшиг эрхийг хүлээх хэрэггүй юм. Бурхан таныг хэрхэн ашиглахыг анзаарч харж юу хийлгэхийг хүсэж байгааг нь олж харж бай. Хэнэгэнд жижигхэн ч болов зүйлийг өгөх хэрэгтэй бол өгч бай. Яагаад гэхээр энэ жижиг зүйл тань тэдний амьдралыг өөрчлөх агуу зүйл байж болох юм. Эсвэл өдрийн ч өөрчлөхөр зүйл байж болно шүү дээ. Бурхнаар хэрэглэгдэх боломжийг алдахгүй байхын төлөө. Түүн дуулууртай байх боломжийг алдахгүй байхын төлөө байгаарай. Бурхан хийлгэхийг хүссэн зүйлээ 3-7 хоногийн өмнө хэлж өгвөл би тэр зүйлийг хийж болох юм гэсэн бодолтой битгий байгаарай. Амен. Дараагийн хэдэн хичээл дээр бүгдээрээ цаг болон түүнийг бид хэрхэн дэмий өрдөг талаар ярилцах болно. Та мэдэж байгаа юу? Өдөр болгоны урсан өнгөрч байгаа цаг хугацаа буцаж хизээч ирэхгүй. Тийм болохоор бид нар нэг бол цагаа өрнө. Эсвэл цагаа зөв зөвлөлд хөрөнгө оруулалт хийн. Амралт гэдэг бол цагаа үрж байгаа зүйл биш ээ. Бидэнд ч бас тиймэрхүү цаг хэрэгтэй. Зугаатай байна гэдг нь цагаа үрж байгаа хэрэг биш юм. Бидэнд бас иймэрхүү цаг хэрэгтэй. Харин та ууралж өнгөрөөж байгаа цаг бүрээ үрж байгаа гэдгээ мэдэх үү? Арван 5 минут тутамд та өөрийгөө өрөвцснөөр цагаа дэмий өнгөрөөж байгаа юм. Ард минут тутамд санаа зовснороо дэмий цаг үрж байна. Та санаа зовснороо юмс өөрчлөгдөхгүй шүү дээ. Байдлыг сайжруулна гэж байхгүй. Хүмүүс дурласнараа юу ч өөрчлөгдөхгүй.
Сайхан цаг байх ёстой, хагас цаг алдаа хийдимий ууралж өнгөрөөж байна. Муу сүнс өлсгөл арслан шиг архиран ичээ хааж байна. Тиймээс бид ухаалаг, сэргэлэн байх хэрэгтэй. Юу хийж байгаагаа ч мэдэхгүй. Мунхаг хүн шиг байж болохгүй. Бид үгнээс суралцаж, залбирдаг байх хэрэгтэй. Өдөр 100 удаа ч хамаагүй. Бурхан минь би юу хийх хэрэгтэйг минь надад хэлж хийж байгаа зүйлд минь туслаач. Намайг эргэн тойрнооч анзаарахгүй, дайсан дайрж байгааг ч мэдэхгүй. Сохроор алхдаг унтанхаа итгэгч битгий байлгаач гэж залбирсаар л байна. Та нар дотроос одоо хичээл сонсож байхдаа хэрвээ багч гисэн сэрэмжтэй, нүдэ жоохон том нэгэд харсан бол өдөр тутмын амьдрал тохиолдож байгаа олон бэрхшээлүүдэд давж гарах байсан байна та гэж бодож байгаа хүн байна уу? Тэгэхээр эн чинь байхгүй юу да? Эний чинь л би хэлээд байгаа юм. Эдгээрийг үзэж дуусахад бид илүү ухаантай болох болно. Одоо харин 17 дугаар ишлэлийг харцгаая. Тиймээс бүү мунхаг бай. Харин эзний хүсэл юу болохыг ухаар. Тэгэхээр одоо магадгүй чуулганы 50 юм уу 60% түүнээс илүү хувь нь би бурхны хүсэл юу болохыг мэдэхгүй байна. Энэ л асуудал болоод байна. Би хүлээгээд л байгаа гэж хэлдэг. Тийм ээ. Түүний хүсэл нь энэ л байх шүү дээ, тийм үү? Нэг их хол яваад байх хэрэг байхгүй. Гэтэл зарим нь бурхан надаар юу хийхийг хүсэж байгааг би хүлээгээд л байж байна гэдэг. За аль вэ? Хэрвээ би бурхныг сонсдог байсан болж ингэж байгаатай л адил сонсогдож байна. Тийм л байгаа үсттэй. Бурхан зогсоолд байгаа машиныг чинь жолоодохгүй. Та ямар нэг зүг рүү хөдлөх хэрэгтэй. Зүгээр л хүлээгээд л зогсох нь үйлчлэл биш юм. Мэдээж Библиэд бурхныг хүлээх талаар хэлсэн. Гэхдээ энэ хүлээлт бидний одоо ярьж байгаа хүлээлт биш юм. Энэ нь бурхан нэг юм хийлгэх болов уу гэд юу ч хийхгүй хүлээгээд л байх талаар хэлээгүй юм. Би бурхны дуудлагыг хамгийн түрүүнд сонсох тэр үед би чуулганда хийж болох бүх зүйлийг надад тослогоо байхгүйсэн ч надад тохирохгүй байсан ч би хийж байсан. Миний хийж байсан зүйлүүдийн нэг нь ариун Луисийн гудамжинд хүмүүстэй гарч хажуугаар өнгөрч байгаа хүмүүст сайн мэдээний хуудас тараадаг байсан бөгөөд би хийж байгаа зүйлдээ дургүй байсан. Би гудамжны номлогч биш гээд би үнэхээр дургүй байдаг байсан. Тэгээд би чуулгандаа хүүхэд асардаг үйлчлэл хийсэн. 7 хоног л болсон баг. Би хүүхдүүд ч миний хийх зүйл биш гэдгийг ухаарсан юм. Тэгээд би тусламжийн үйлчлэл хийсэн. Тэр ч бас надад болж өгөөгүй. Би уг нь туслахыг л хүссэн юм. Тэгэхээр юу гэхээр би бол удирдагч байсан. Би заахаар төрсөн. Би аманэгээд л ярих үед үнэхээр болж байсан. Энэ л миний хийх зүйл байсан. Тийм байгаа биз? Та хөдөлж эхлэх хэрэгтэй. Ямар нэгэн тань тохирох зүйлийг хааж олоод хий. Заримдаа таны амьдралын цаг үеуд өөр байдаг. Тийм болохоор нэг зүйлийг удаан хийснээр зөв зүйлээ хийгээд байна гэсэн үг биш юм. Би өмнө нь гаргаж байсан шийдвэрүүдийн нэг нь би Дэвэс өөр хүнтэй хуримлахгүй гэж шийдвэр гаргасан. Тэгээд бид хоёр төлөвлөгөөнийхөө дагуу хуримлсан. Тийм л байхгүй юу? Энэ л миний ямиг хийдэг арга барил. Бид ингэж л хийвэл зохистой байгаа юм. Хэрвээ та үйлчлэл хийж байгаа, үйлчлээд олон жил болж байгаа бол иймэрхүү маягаар бүгдийг бид хийдэг бөгөөд бүгд ийхүү явагддаг гэдэл байж байна уу? Та бурхны танд хэлэх гээд байгаа үгийг сонсохгүйгээр өөрийнхөө төлөвлөснөөр гэрчилж болно. Тэгэхээр бурхан таны хийж байгаа зүйлийг өөрчлөхийг хүсэж байгаа бол таны хийж байгаа зүйл чинь нэг л болж өгөхгүй. Энэ ажлаа хичнээн удаа хийж байсан ч хамаагүй бурхан хүсвэл өөрчлөх л болно. Амен. Бид өөрийн төлөвлөгөөндөө найдаад эсвэл бурхан бидний хийх зүйлийг харуулна гэдэл хүлээгээд л зүгээр сууж байснаас ариун сүнсний удирдамж зааварчилгаад хэрхэн дагахад суралцвал амьдрал үнэхээр сайхан байх болно. Бурхан мэдээж танд харуулна. Гэхдээ та түүний хэлснийг дагаж
өөрөөсөө алхам хийх нь зүйтэй. Би одоо та бүхэнд Бурхны хүсэл болон хүний хүслийн талаар ярьж өгөхийг хүсэж байна. Бурхны хүнийг бүрд зориулсан хийхээр төлөвлөсөн хүсэл байгаа. Гэхдээ энэ бүхэн зүгээр л автоматар болчихдог гэж та бодож болохгүй юм. Дараагийн 3 хичээлд Бурхан хэрхэн өөрийн зөв төлөвлөгөөг хүн бүрт бас тань зориулан урдаас бэлтгэснээ харуулж, урдчилж мэдүүлдгийг бичээсээс суралцах болно. Энэ төлөвлөгөөнд дутууд улмаг тодорхой төлөвлөгөө биш, сайн төлөвлөгөө бөгөөд тэр төлөвлөгөө өгөө зогсохгүй хамтдаа хийдэг. Хамт байж тусалдаг юм. Тэр бүх зүйл дээр үргэлж хамт байдаг. Бурхан би ийхүү төлөвлөсөн. Чи энийг хүсэж байна уу гэж хэлдэг. Тэр Яшуад чиний гутлыг чи мөр гарсан газрыг би чамд өгч өгсөн байгаа гэж хэлдэг. Бурхан тань зориулж хэрэгтэй бүх зүйлсийг тань бэлдсэн байгаа. Тийм болохоор та тэр юу гэдгийг олж мэдхийн тулд алхам хийж хөдлөх хэрэгтэй. Та Бурхны хүслийг хийж эхлэх үед мэдээж хүн болгон алгаа ташаад баярлаад л хүлээж авахгүй. Хүлээж авах нэг нь л хүлээж авдаг. Одоо харин би танд нэг зүйлийг хэлж өгөхийг хүсэж байна. Энэ нь би энэ цувралыг зааж байхдаа та бүгдэд хэлхийг оролдож байгаа зүйл юм. Бурхан бидэнд зориулсан төлөвлөгөө байгаа бөгөөд тэр бидэнд хайртай учраас хайр бол хайртай хүндээ сонгох эрхийг өгдөг болохоор тэрээр бидэнд өөрсдөд маань чөлөөтэй сонгох хүсэл мөрөөдлийг бас өгсөн. Хэрэг хүчээр тулган шаардаж хийлгэж байгаа бол энэ хайр биш юм. Та магадгүй хэрвээ Бурхан бидний хийх сонголтыг мэдэж байгаа бол яагаад муу зүйлс байхгүй, зовлон бэрхшээл байхгүй, үргэлж баяр хөөртэй байх тийм амьдралыг бидэнд өгч болоогүй юм бэ гэж асуух баг. Яг үндэ бол тэр ийм амьдралыг өгсөн. Иймэрхүү амьдрал анх хүмүүст өгөгдсөн гэдгийг та мартсан байна. Бурхны өгсөн цэцэрлэг үүнхээр сайхан газар байсан. Гэтэл та нараас хинэгэн Бурхан биднийг гэм хийхгүй байхаар болгож болохгүй байсан байх та. Энэ чинь хайр биш гэж хэлж болно. Бид түүнийг хайрлж дагахыг сонгоогүй бол Бурханы хайрыг хүртэхгүй байсан. Бурхан муу учраас энэ дэлхий замбраагүй байгаа биш ээ. Харин хүмүүс өөрсдөө мунхаг зүйлс хийгээд байгаа юм. Амен. Бид хүмүүс мунхаг зүйлс хийхгүй байлаач бидэнтэй хамт байгаа таарлаж байгаа хүмүүс мунхаг зүйлсийг хийсээр байдаг болохоор мунхаг зүйлсийг бид яаж чадахгүй. Хаасайгүй л өдөр бүр хүмүүс мунхаг зүйлс хийж байгаа. Энэ дэлхий дээр байнга ийм зүйлтэй таарлана гэдгээ мэддэг байх хэрэгтэй. Бидэнд сонгох эрх байгаа. Энийг чуулган дээр хэр зэрэг их заадгийг би мэдэхгүй. Би хизээ хамгийн сүүл сонгох эрхийн талаар сурснаад санахгүй. Тэгэхээр би харин танд нэг зүйлийг хэлэх үү? Бидний юу сонгож хийж байгаа болон сонгох эрхээ хэрхэн ашиглаж байгаа маань бусад зүйлсээс илүүтэйгээр биднийг хэн гэдгийг хэлдэг. Яагаад гэвэл миний сонголт намайг хэн гэдгийг өгүүлж сонгосон зүйл маань зан чанарыг маань харуулдаг. Би дотроо юу хүсч мэдэрч байгаагаа өөрөө харуулдаг. Миний бодож байгаагаас ч илүү ихийг мэдэж миний сонголт харуулдаг. Таны дотоод мэдрэмж би энийг хиймээргүй. Сайн санаа гэж бодохгүй байна. Гэхдээ Бурхан хэлсэн учраас би энийг хийх болно гэж хэлэх болно. Хэрэг бид хүндэтгэн магтах сэтгэл мэдрэмжтэй байвал угаасаа миний дотроос магтаал эхлэхээс ч өмнө дотроос минь урсан гардаг. Та өөрийнхөө хүслийг Бурханы хүслээр сонгоорой. Би зааж байгаа зүйлдээ үнэхээр ач холбогдол өгдөг. Яагаад гэвэл зөвхөн хүсэл эрмэлзэл байлаа гэд бүгдийг хийж чадахгүй. Та өөрийгөө хүсэл эрмэлзлээр аварч чадахгүй. Амен. Бидэнд хичнээн их хийх хүсэл эрмэлзэл байгаад ч хийж чадахгүй зүйл маш олон байгаа. Бид үйлчлэлээ босгож байгуулахын тулд зөвхөн хүсэл байх нь хангалтгүй юм.
Би өөрийн хүслээ Бурханы хүсэл болгоогүй бол Бурхан ч бас үйлчлэлийг танд босгож байгуулахад маш хэцүү. Тиймээс итгэлийн алхам хийж төлөөс төлөх хэрэгтэй. Библиэлд хүмүүст боломжгүй зүйл олон байгаа боловч Бурханд боломжгүй зүйл гэж байхгүй юм а гэж хэлдэг. Би өнөөдөр л бичсэн нэг зүйлийг хэлж өгье. Та бидэнд Бурхангүйгээр хийж чадахгүй тийм л гайхалтай зүйлсүүд байж л байдаг. Бид Бурхангүйгээр хийж чадахгүй зүйлүүд олон байгаатай адилхан Бурхан таньгүйгээр хийж болохгүй байгаа зүйлүүд ч бас байдаг. Би нэлээд удаан ярьж байгаагаа мэдж байна. Гэсэн ч яг одоо бидэнд шинэ өдөр эхэлж байна. Танд нэг зүйлийг хэлье. Бурхан байшин барьж өгдөг. Харин барих банц модыг бэлдэж өгдөг. Хүн ойд очоод мод бэлтгэж банц уулгадаг. Тэгээд нэг газар очоод байшин барьдаг. Бурхан бидэнд мэргэн ухаан, хүч чадал, эвэл хийх хүч зэрэг хэрэгтэй бүх зүйлсийг бидэнд хангаж өгдөг. Гэхдээ бидний өмнөөс хийдэггүй юм. Тэр бидэнтэй хамт хийдэг. Тийм биз дээ? Би энэ хичээлийг хэн зааж өгөх вэ гэд хүлээж байсан юм. Би зөв хүмүүстэй зааж байх шиг байна. Миний хэлэх гэсэн санаа бол бид ийм болчих үед Бурхан минь та энийг хийгээд өгөөч. Бурхан минь энийг хийгээд өгөөч. Би нэг удаа нэг хүний хэрэгцээний төлөө залбирч байсан. Бурхан минь хэрэгцээг нь хангаж өгөөч, хэрэгцээг нь хангаж өгөөч гэсэн Бурхан чи өөрөө хийж чадах мөртлөө хийхийг хүсэхгүй байгаа зүйлээ намайг хийж өг гэж хэлэхэ болоо гэсэн. Тийм ээ. Тантай хамт ажилладаг хүн дэвсгэр байхгүй газар унтаж байвал тэр хүн дэвсгэрээ өгөөрэй гэж Бурханаас гуйх уу? Тэрний оронд та гараад мөнгө олоод дэвсгэр аваад өгчих хэрэгтэй. Тийм биз дээ? Би таныг хийгэж шахахгүй. Тэд ч итгэгч биш юм чин. Гэхдээ энэ хүнд чи өгөх хэрэгтэй шүү дээ. Та итгэлийн тунхаг бичгтээ. Наалт хийж байхаар үр жимс гаргах юм бол хэнийг нэг ийхүү гайхшруулсан дээртэй. Амен. Тэгэхээр бид хэрхэн байх хэрэгтэй вэ гэдэг талаар л би танд хэлж өгөх гээд байна шүү дээ. Зүгээр хүсэл эрмэлзэлтэй байгаад л олон зүйлийг хийж гин гэж байхгүй. Бид Бурхангүйгээр юу ч хийж чадахгүй. Миний хийдэг зүйл бол Бурхан надад нэг зүйлийг хийхийг хүсэж байгаагаа хэлэхэд нь би хийх болно. Бурханы ивэл нэгүслэр би хийх болно гэж хэлдэг. Бурханы ивэл нэгүслэр би хийх болно. Тэгснээр Бурхан надад хийх хүчийг өгдөг. Яагаад гэвэл би хийхийг хүсэж байна гэдгээ хэлсэн учраас юм. Би түүний надаар хийхийг хүсэж байгаа зүйлийг хийхийг хүсэж байгаа. Тэгээд явцын донд би үргэлжлүүлэн залбирсаар байх хэрэгтэй байдаг. Би Бурханаас намайг хэрэглэж гэж гуйхгүйгээр та нар зөв зүйлийг дамжуулж өгөөрэй гэж гуйхгүйгээр энд гарч ир зогсдог гэж бодож хэрэггүй шүү. Би арайч тийм тэнэг биш. Би зүгээр л энд гарч ирээд гинтхэн юм болчихоогүй. Бүгдийг бэлдэх, судлах хэрэгтэй. Би өөрийн зүгээс хийх хэрэгтэй зүйлүүдээ хийх хэрэгтэй. Амен. Миний хүмүүст хүрэхийг хүсдэг гол зүйл нь юу вэ гэвэл Бурхантай бид хамт байгаагаа мэдэх хэрэгтэй. Бурханы хийх зүйл, миний зүгээс хийх зүйл гэж бас байна. Амьдралаа зорилготой болгоход суралц. Өөрийнхөө өдрийг захирч сур. Тэгээд Бурханы өгсөн ухаанаар байгаа зүйлээ зохицуулж сур. Ялангуяа танд байгаа хамгийн гол зүйл болох цагаа ухаантай зөв зарцуулж сур. Бурханаас өгсөн бэлэг учраас хий дэмий битгий зарцуулаарай.